Нийслэлийн гэр хорооллын айл өрхийн ихэнх хувь нь Монгол гэрт амьдарч байна. Гэр нь малчин нүүдэлчин ардын нутаг сэлгэн нүүдлэхэд төхөрсөн, арчиж тээхэд хөнгөн, барьж буулгахад авсаархан суудсан юм а. Харин одоо цагт Монгол гэрт байнгын оршин сууж байгаа нийслэлийн гэр хорооллын айл өрх цэвэр бохор дулааны асуудлаа шийдэн хэрхэн ая тухтай амьдрах шийдэл байгааг шинэ Улаанбаатар нэвтрүүлэг үзэгчтэнд хүргэж байна. Нэвтрүүлэгт Баян Хөшөөнд 20 орчим жил Монгол гэрт амьдарч байгаа сонин хүмүүс сонгогдсон оролцож байгаа. Өмнөх дугаарда хашаанд хийх өөрчлөлтийн зураг төслийг Булуу Арч компани гаргаж, зураг төслийн дагуу Монгол гэрийн суур цагсны талбай, гаражийн хэсэгт Эвт Чулуу компани бетон цэцгэлт хийсэн. Мөн нүүрэн хэсгийн хашааг Монгол Дэвэр компани, харин хашааны хаалгыг төмөр хийцийн Анта компани шинчилсэн. Үргэлжлүүлэн өнөөдрийн дугаарт Монгол гэрийн суур хэсгийг бетон цэцгэлт хийгдсэн учраас гэрээ барих, мөн үүдний таамбарын хэсэг буюу гонхны хэсгийн өрлөгийн ажил хийгдэх юм. Өрлөгийн ажлыг сонирхуй эмээгийн баг хүү Бат Зориг хариуцсан ажиллаж байна. Өнөөдөр ингээд үүдний таамар буюу гонхны хэсэг маань ингээд төрөгдөж байна. Блокер. Тэгээд энэ блокер ингээд өрчөөд гадна талаар нь 10 см хөөс яваад тэгээд одоо гадна тал нь шавардлага тортой шавардлага яваад тэгээд шагрилдаад тэгээд нэг басаатны юмсэр юмсч гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд үүдний одоо таамар гонх маань ихэд ихэнх талын нөгөө ариун цэврийн өөр байх юм. 3 4 харьцаатай. Тэгээд 3 3 хэмжээнд нь бол ариун цэврийн өөр төрөлдсөн байгаа. Тэгээд үүдний хэсэг нь одоо үлдсэн хэсэг нь бол үүдний гонх тэгээд нөгөө нэг нүцгийн сав цэвэрснэ. Тэгжлүүлж байгаа. Тэгээд ер нь үүдний гонхоо барьсныхаа дараа гэрээ сайн тулгаад тэгээд барьчихсан төлөвлөгөөтэй гэчиндэ. Мөн зураг төслийн дагуу хашаанд байгаа агуулгын зориултай 2 контейнерыг ашиглан колд нь гараж хийж байгаа. Гаражийн суур хэсгийн бетон цэцгэлтэй хийсэн, харин одоо хаан болон дээврийн ажил хийгдэж байна. Зөө манай гараж ажил одоо ингээд хийгдэж явж байна. Нэг жоохон юм 2 контейнертэй байгаа. Тэгээд энэ 2 контейнерлаад хурлаад тэгээд голын хэсэг нь гаражшаар ишиглж байгаа. Тэгээд хотлын хэсэг нь бол ингээд но бодохоор ингээд дүүргэлтэй нэгээд дээдлийн өвчлөлтэй нь бол одоо 7.15 юм. Одоо тал палкар ерөөхдөө одоо энэ дамнаруугийн ингээд өвчлөлтэй нь гэж одоо метр 20 алгасалтаагаар нэг хавтандаа зориулаад одоо тааруулаад хавтан маань 240 метр 20 өргөнтэй. Тэгээ хавтангийнхаа алгасалт зэрэгтээ шууд ингээд хавтан шууд шүрүүтгэдэгээр метр 20 алгасалтаагаар ингээд дамнаруугаа хийгээд одоо энэ дунд нь одоо базалтууд ингээд хатангаар хийж базалтууд удаалгаа хийж өгөөд тэгээд дээрээс нь битүү нөгөө нэг бурын банзаар ингээд рилксэн байдлаар хийж өгөөд тэгээд дээр нь одоо дээврийн төмрийг хийж өгдөө. Тэгэл хаалганы хэсэг маань бол тэндээ 360 өргөнтэй байгаа. Энэ өргөн. Тэгээд урт нь бол гаднырын хавтаар 6 метр. Тийм шал нь бол ингээд нөгөө бүтэн гараж дундаа хэрэггүй юм шиг. Хоёр контейнер дундаа ингээд одоо нөхцөлтийг авсан байна. Арчирэг цогсоол буюу одоо энэ нь нормаа ингээд сэгснэ тал болох шүү дээ. Яаж гараж тоглохтой. Иймхүү ажил өрнөж Монгол гэрийн гонхны хэсгийн өрлөг хийгдлээ. Өрлөг бэлэн болсон учраас гэрээ барьж байна. Гэрээ барихаас өмнө шалыг бетон цэцгэлтээр хийсэн. Иймд модон шашиг бамбалзах, тэгш бус болох зэрэг асуудал үүсэхгүй давуу талтай байгааг хэлж байлаа. Гэрээ барил. Цаамбрыс ингээд бүсээ чангарал. Явж энэ. Шал нь бетон цэцсэн. Харуулс ингээд доор нь харуулс чинь хөөстэй бол тийм ингээд бүтэ авсан шалан яг ингээд харуулга хийсэн болохоор айгүй тийм одоо цэмц хэрэх юм уу айгүй цэгцтэй амар одоо үдний таамбар буюу одоо гонхны хэсгээ ингээд эхлээд өрчсөн одоо тэгээд энд дээр яг ингээд тулгаад гэрээ бол ингээд аль болох шахаад хоронд нөгөө нэг дулаан гал дэгдлгүй байхаар одоо ингээд 10 см бас нөгөө бусаад хийж байгаа хөөсөө аль болох гэрээ барьцсан хойно бас шахаж хийвэл эстрал нэг одоо нэр зөвл явчихдээ. Гэр барихад сонирхуй эмээгийн хүүхдүүд хүргэн бэр авч зээнэр тусалж ажлыг хурдан нугалж байсан юм. Манай одоо гэрээ барьж байна. Хүүхдүүд хүргэнөөд ирчихсэн гэр барайл бас уусууд ирчихсэн энэ
юу хийж байна? Кальцины энэ хугалаа, энэ үдний тамбарын көөсөнцөр юу энэ төр хийгээл гэрээ барайл тиймэрхүү л ажил хийж байна өнөөдөр. Гэр ирэхэд энэ хоёр хөргөн байна, хоёр хүү байна, том охин байна, гурван хөргөн байгаа юм байна. Тэгээд том охин хүү. Манай зээ хүү энэ одоо эхнээс авал одоо хүртэл ажиллаж байгаа болсон. Бусад нь тэгээд ажилтаа гээд хичээлээ тараал хүрээд ирж байгаа. Гэр барих ажилтай зэрэгцэн тамбарын хэсэг буюу гонхны хэсэгт дулаалгын ажил хийгдэж байсан юм. Тэгээ тамрын маань өрлөг ирэхэд өрөдөд ингээд болцсон. Тэгээд гадна дулаалдаг ингээд фасад одоо ингээд 10 см хөөс яваад тэгээд энэ дээр хар замаас яваад тэгээд фасадны юм ус арцгар шагритагаар төлөвлөл ингээл ажиллана. Тэгээд чинь дээвэр нь бол бэлтгэл руу онлдтаар одоо дөрвөн дамдрууны тавигдсан байгаа. Тэгээд доороос нь панера дагтаад тэгээд базалт дулаалгаа хийгээд тэгээд дээд нь одоо банзар ингэж рекклсэн махтай болгож байгаа дээврийн төмөр мод. Тэгээд доороос нь бол лампер мод тэгээд дүүжин таац орчихвэр. Адаа энэ дотор чи юу хийх вэ? Энд одоо нэг бохор. Одоо бохрийнхэн нүхээр ингээ ухцсан байна. Тэгээ одоо дотороос бохрийнхэн гаргалгааг одоо ингээ гарах ажиллагаа ингээ олдогтол янз бүр нүр өрнөдөл болдог гэж байна. Ийхүү гэрээ барихаас гадна хашаандах тогтчлтийн ажил зураг төслийн дагуу хийгдэж байна. Сүнхүү эмээгийн 0.9-аа газрын хэмжээнд харуулсан ногоон байгууламжтай амьдрахад аюултай байдлыг хангасан хашааны зураг төсөл гарсан. Зураг төслийн дагуу сүдрөвч хийгдэх талбайд бетон сколт хийсэн. Үүн дээр оролцогчийн сонголтын дагуу Агроват компани сүдрөвчийн Шин Улаанбаатар нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байна. Иргэн сануулхад Шин Улаанбаатар нэвтрүүлгийн бас нэгэн оролцогч хайлаастай амьдардаг 5 хүүхэдтэй залуу гэр бүл болох мөхөтэнд Агроват компани савлуур хийж хүүхдүүдийн тоглох таатай орчныг бий болгосон гэдгийг хэлэхэд таатай байна. Хүүхдүүд маань өмнө нь нөгөө тоглох талбайгүй байсан болохоор одоо энийг хараад айгүй гоё юм. Хүүхдүүд хараад айгүй баярлал суух гал ингээл нөгөө дуудаг нь хатаад 2 цагийн дараа мараа суугаарэ гэж хэлсэн болохоор бараг л нөгөө дайрж орчих гол байгаа юм чи. Гоё юм. Маш гоё юм. Одоо илсээ дүүргээл тэгэл би яг бит хэдий хийх ажил үлдсэн. Эднэр маань эрэнгүүт айгүй төргөн шуурхаа ингээл ухсраад будаал газар дээр нь будаад өгдөө. Энэ будаг нь болохоор шавж нь хорхоо шавлаас хамгаалсан хамгаалтын будаг гэдэг юм байна. Тийм болохоор ер нь эдлэгээ урт удаан болно гэж тэгсэн. Ингээд Агроват компанийн 5 хүүхэдтэй залуу гэр бүлийн хашаа байшинг тогтжуулах ажилд гар бие оролцсон. Тоглож наадах савлуурыг нь хурдан шуурхаа хийж гүйцэтгэн өглөө. За савлуур маань ингээд дууслаа. Бид хэд тусралтай ажлыг хийгээд одоо ингээд бүрэн дууслаа. Тэгээд та бүхэн савлуур дээрээ сайхан гэр бүлээрээ заавал хүүхдүүд гэлтгүү гэр бүлийнхнараа том хүмүүс томчуулмаа гэсэн сайхан савлаа. Тэгээд чөлөө цагаа бас гэр бүлийнхэнтэйгээ сайхан өнгөрөөгөө. Тэгээд та бүхний гэр бүлд аль жагвал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрэй. Дүүнэр маань бас ч гэсэн Монгол улстай ирэхдээ бас мундаг иргэд болчих. Хүмүүжээрээ. Харин сонирхоо эмээгийнд сүдрөвч хийгдэж байгаа юм а. Агроват компани хийгдэхэд нарийн ажиллагаатай сүдрөвчний сандал, дээвэр, хан зэргийг цех дээр уурлаад оролцогч айлд угсралтын ажил хийж байгаа энэ юм а. Хэрэглэж байгаа модны хувь үйлдвэрийн хаталттай олон жилийн эдлэгээ даах мотор уралдгаараа давуу талтай. За энэ модон материалаар энэ сүдрөвч царавч сүлвэй хийцтэй байгаа ч гэдэг. Энэ сүлвэйс хийцтэй царавчыг бол хийж болсооч байгаа. А ер нь бол ийм хатаалын байгалийн хатаалттай ийм модоор хийсэн царавч бол он удаан жилийн настай. Яагаад гэх юм бол энэ жинхэн байгалийн бүтээгдэхүүн учраас энэ чинь ямар нэгэн маягаар одоо энийг ангилдаа цогтоо барьлаа гэхэд яахан зүйлгээ дахиад жоохон будаг аваад эргээл он удаан жил аягүй сайхан ашиглагдана. А тэрнээс иш хэр өнгөнийг тиймэл материалаар хийх юм бол а эмхэрлээ тэгэл шууд нэг хагаруугаа явна шүү дээ. А байгалийн материал бол сайн. Ер нь тэгээд дижер гинэрг мэнэрг шал анда хөөхөж юу хөвшөд настаа энэ нөхөд настаа эмээдэ бол бүжэрүүлж хийж байгаа шүү дээ. Ер нь бол энэ бол
ингээд сайхан суугаад амраад байж ахт нь энэ сүйдэрч хайтахан зориултын дагуу ашиглах байхаа гэж итгэж байгаа шүү. За. Сүүдрөвч савлуур бүх төрлийн гадна төвчлөлтийн ажил хийж гүйцэтгэдэг Агробат компани маш олон төрлийн загварын сонголттойгоор гоёмсог, загварлах, шинэлэх сүүдрөвчийг хийж гүйцэтгэдэг. Эдгээрийн нэг нь Сүнхүү имээгийн төлөвлөж байгаа энэ хүү сүүдрөвч юм. Сүүдрөвчийн загварын сонголтыг Сүнхүү имээ баг хүүгийнхээ хамт хийсэн. Яг л зурагшгээ сайхан болж байгааг түүний баг хүү хэлж байлаа. За сонгосон сүүдрөвч маань ирээд одоо ингээд уцаргалаад зүгээр үлэн болж байна. За тэгээд хад болох одоо ингэ төрийн одоо ингэ 3 3 юмтай байгаа. Ингээд бетонд аваад ингэ болцсон юм шиг. Тэгээд юугаатай юм нь одоо ирээд төдрөвч ингэ өөрсдөө дөрвөн шуурхай ингэ ухцаад үйл болоод байсан. Аюутай юм гоё төдрөвч болж байна. Гоё загварлык тийм дээр нь загварлык их олон төрлийн төдрөвч байна. Тэгээд загварлыгаас нэг ингэ хараа сонгосон. Ийм ярьж байгаа. Яг тэгээд яг л батдлаа цаагаар ойлно. За өнөөдөр ингээд сонихгүй мэгэндэ ирсэн сүүдрөвчийн угсралж өгöd байж гэн. Одоо энэ угсралтай ажил дуусаад будгийн ажил маань хийгдэх гээд бэлэн болсон байна. Тэгээ анх энэ загварыг сонихгүй мэгэн маань баг хуу зорго бид нартэ ирж ярилцаж сонгоод энэ загвараар хийгдэхэр болсон. Энэ загвар маань бол одоо 2018 оны одоо байгуулгын шилдэг загваруудын нэг байгаа. Тэгээд өнөөдөр энэ загвар сонихгүй мэгэндэ өгсөрж өгөөд хийж өгж байгаа баяртай байна. Агробат компани уран гартаа мужаа нарын уралсан сүүдрөвч инхүү бэлэн болж сонихгүй мэд хүлээлгэн өглөө. Нарлаж суух сүүдрөвчтэй болсон сонихгүй мэ маш их баяртай байгаагаа хэлж байсан юм. За. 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 Өнөөдөр энэ Агробат компани хүүхдүүд ирж компаниас ирж ийн сүүдрөвч гэж өглөө. Гэж өгч дуусглаа. Сайхан юу хийд юм бэ? Одоо үр хөөхт аччихтайгаа зуны халуунд одоо хүүхдүүдэд тоглуулаа, нар сүүдрөвч яагаад шарлаг марлага хийгээд бүгдээрээс нь ч гэсэн тоглоод хүүхдэд тоглуулаа сууж яах. Сайхан юу хийж байна. Ингээд Агробат компани хамт олонд баяр хүргэж ажлын амжилт хүсье. Баярлалаа. Монгол гэрийн цэвэр бохир дулааны асуудлыг шийдэхээр ажиллаж байгаа. Бохирын асуудлаа кольцоогоор хийхээр болсон юм. Харин кольцоогоо Биоэргэл хайрхан компаниас сонгохоор ирээд байна. Биоэргэл хайрхан компани нь 2012 оноос 100% өөрийн хөрөнгө оруулалтаар барилгын салбарт төмөр бетон идэлхийн үйлдвэрлэл худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхэлжээ. Жил бүр бүтээгдэхүүнийхээ нэр төрөл хэмжээг нэмэн ажиллаж байна. Одоогоор хүчилтийн нөхөн хавтан, зойрын ханийн гултмай, суурийн блок, лего тосог, үерийн усны хоол, даацын болон даацын бус ялуу, лотки буюу дулааны сувгийн твш, цэхилгаан дамжуулах төмөр бетон шон, эко хавтан зэргийг үйлдвэрлэж байна. Үүний нэг нь хутгийн дугуйч буюу кольцоо юм. Энэхүү хутгийн дугуйчаар нэвтрүүлгийн оролцогч сонихгүй мэгийнх бохирын асуудлаа шийднэ. За Шинэ Улаанбаатар нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр Шинэ Улаанбаатар нэвтрүүлгийн өмнөх тугарын оролцогч болох Мөхбатинд Биоэргэл хайрхан компани бохирын кольцоо буюу хутгийн дугуйчийн шийдэж өгсөн үзэгчд маань бол санаж байгаа байх. Тэгэхээр нэвтрүүлгийн дараагийн оролцогч болох те сонихгүй имээгийн Биоэргэл хайрхан мөн за бохирын кольцоогийн шийдэж өгье, хутгийн дугуйчийн хийж өгье гэдэг ийм сайхан саналыг маань бол хүлээж авсан байгаа. Тэгэхээр хамтдаа бохирын кольцоогоо ингээд сонгохоор бид Биоэргэл хайрхан компани дээр ирээд байна. Тэгэхээр бидний өмнө нь уулзч ирсэн за технологич инженер гэрэлтээс дахиад олж байна. Тэгэхээр сайн байцгаана уу? За. За манайхыг сонгож ирсэн баярлалаа. Тэгэхээр имээ маань бас имээгийнд хийгдэх бохирын кольцооны те хутгийн дугуйчны хэмжээ бол танаа дээр ирсэн байгаа те ямар одоо сонголт байна? Ямар одоо кольцоо нийлүүлэх вэ гэдэг хэр талаар асуух.
таны сонгож байгаа бол 1590 санжийн өндөртэй стандарт хэмжээтэй голцоо байгаа. А энэ таг голцоо маань болохоор центр бүгэ арга хэрэглэгдсэн өндөр нягтралтай гэр одоо гэр оролтын бохирын асуудал хэрэгтэй маш төхөмтэй маш сайн голцоо байгаа. Ходон дуурч байгаа. Аха. Тэгэхээр хэмжээний хувьд бол ямарыг авах вэ? Хэмжээний хувьд болохоор 1590 санжийн өндөртэй. А энэний хувьд болохоор уулын 2 голцоо дээр нь шилжүүлэх таг хүзүү лук таг гэж нэрлэгдэнийг танилцуулж байгаа. Одоо энэ харагдаж байгаа голцоо маань болохоор 1590 санжийн өндөртэй. Өндөртэй голцоо маань өндрийн хувьд болохоор өндөр уулын орно, шилжүүлэх таг норно, хүзүү лук норно гэдэг ирэхдээ 3 метр орчим болно. Ааха. Тэгэхээр багтаамжийн хувьд бол ямар байх вэ? Аа, нэг голцны хэмжээ нь 1.5 м куб орно. Тэгээд дэж хагаад тэгээд хор сорх хэмжээнд нь гараад байна. Дөрүлжих манай голцоо маань өөрөө болохоор давуу талууд нь болохоор маш олон бий. Одоо та гэрээсээ гаргаж байгаа голцооныхоо хотгийнханд дуулж ингээ бохирхай асуу гэрээсээ налуу явуулах юм бол голцооныхоо нүх маань байна. Дээрээс цоруулах таг маань байна. Гэр нь бүхэл зүйлүүд нь байна да ер нь. Айлаас болохоор юу бэлдэх шаардлагатай вэ? Зөвхөн танаах нүхээ ухаад бэлдсэн байх хэрэгтэй. Нүхнийх нь голцооныхоо диаметрийг бэлдээд зогцсон байна гэсэн үг. 2 м. 2 м. 2 м юутай гэсэн үг шүү дээ. Метр 80-тай 3 м-тэй гэсэн үг шүү дээ. Таны ухс нүхт. Тэгэхээр манаахаас тээвэрлэлшээд сүрлэлээд өгнө гэсэн үг. Манаах их гоё сайхан бэлдэмээ. Тэгэхээр юм гэтимэн. Манай бетоны бетон хийц эдлийн маш их олон бүтээгдэхүүн төрлөө сонгодог. Тэрний нэг нь 5 буюу одоо хутгийн дуувч та сонгосон гэж байна. Аа. Тэгэхээр олон маш их баярлалаа. Надад тусалж юу хиймжж байгаад. За тэгэхээр ер нь бол гэр хороолын айлууд ийм байдлаар шийдэхээр тий ямар ч одоо хөрсний бохирдол үүсэхгүй байх боломж бас байна тийм үү? Ер нь бол Улаанбаатар хотын хэмжээд бол одоо модон жирлэнгийн асуудал маш их хурцаа тавьж байгаа. Энэ асуудлыг одоо яг бүтэн ажиллах